Энэ микийг асаач. За ганц л юм өстэй. Ганц л. За эхлэх үү. Tesa Properties Group маань барилгын чиглэлээр суралцж байгаа оюутан залуучууд дунд Engineers of the Future хөтөлбөрөө 3 дахь жилдээ зохион байгуулж байна. Тэгэхээр энэхүү хөтөлбөрт маань Монголын их дээд сургуулиуд эдгээр чиглэлээр 3 болон 4 дэх курсын оюутнууд дунд зарлагддаг хөтөлбөр юм аа. Энэ яагаад тог тусарч юу? Үргэлжлүүлээ явж байгаа. Бүртгэл нь дуусах гэдэг шүү дээ. За за за. Бүртгэлийн хугацаа нь гэх юм бол 5 дугаар сарын 12-наас 5 дугаар сарын 22-ны хүртэл үргэлжлэх бөгөөд хоёр шатны сонгон шалгаруулалтанд оролцсноор таны дадлагт ажил эхэлэх юм. Та дээр харагдаж байгаа QR кодыг уншуулад амжаад бүртгүүлээрэй. Юу вэ? Хөө чи энэ өстэй. Тог ирсэн байгаа өстэй. Харахгүй юм. Хүш энэ чи ажил явагдаж штэ. Би болж чи ярих юм уу? Тэгэх юм уу? Би ярих юм уу? амар амар. За яри. Та манай хөтөлбөрт хамрагдсанараа Pro Training чиглүүлэх хөтөлбөрт хамрагдах бөгөөд давхар та манай Pro инженерүүдийн мэрэгжлийн клубын үйл ажиллагаанд оролцох боломжтой. Мөн хувь хүний мэрэгжлийн болон хувийн сургалтуудад хамрагдах ба оролцогч бүр ментортой болно. Дээрээс нь гүйцэтгэлийн урамшуул авах зэрэг маш олон давуу талтай. Хамгийн гол нь онлын мэдлэгээ Онл яач юу? Чисэн айгуу гоё ярьж ирсэн штэ. Үргэлжлүүлээ гоё ярил л та. За. онл За битгий ойлгомжтой юм яриад л та. Онол дээрээс авсан мэдлэгээ практик дээр баттгана гэсэн үг заяа. За тэгэд манай хөтөлбөрийн бүртгэлийн хугацаа 5 сарын 12-наас 5 сарын 22 хүртэл байгаа шүү. Та бүхэн маань амжаад бүртгүүлээрэй.